За шүүдтэй оройминдэ. За сэн газарас оруулж ирж байгаа ерхэн сайдаас оруулж ирж байгаа бүтцийг бүрэн дэмжиж байна. Бид сүүлийн 10 жил энэ үндсэн хуулиндээ нэмэлт өөрчлөлт оруулах гэж ингэж явсан. Өнгөрсөн парламентын хугацаанд энэ том өндөр босгохтой ажлыг хийж амжуулсан. За энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо байгуулагдж байгаа анхны засгийн газар анхны ерхий сайд маань ерхий сайд маань маш олон зүйлийг бодож тооцоолж оруулж ирж байгаа хаа гэж ингэж итгэж найдаж байна. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид ерхий сайдыгаа улам хүчтэй, засгийн газрыг нь улам тогтвортой болгосон баг. Ард түмэн энэ удаагийн сонголтоо хийсэн ингэж. Тийм учраас энэ бэлдэж оруулж ирсэн засгийн газрын энэ бүтцийг нааш нь цааш нь гэх юм алгаа бүрэн дэмжиж байна. Зөв гагцгүй сануулж хэлэх юм зүйл гэх юм бол одоо энэ 2020-21 он зөвхөн Монгол орон төдийгүй дэлхийн нийтрээ энэ COVID-19-ийн өмнө одоо сөхөрч эдийн засгийн маш хүнд цаг үеийг туулах нэ. Бидний энэ тойрж гарахгүй, бид энийг одоо сөрж чадахгүй. Тийм учраас энэ 2021 оны энэ эдийн засгийн энэ хүнд үеийг давж туулах, за ялангуяа эдийн засаг төсөв тойрсон хэмнэлтийн горимдор Монголын ард түмэн энэ одоо хүнд цаг үеийг эрүүл инх яаж туулах вэ гэдэг эрүүл одоо бүх бодлого явах ёстой гэж ингэж бодож байгаа. Тийм учраас ийм хүнд үед төрөө ерхэн сайдын хэлснээр одоо засгийн газрын галтгоо, за ерхэн сайдад одоо хамгийн ойр байх энэ бүтц хэрэглэх газар маш их одоо ачаалал авч хариуцлага авч ажиллах нэ. Тий, одоо энийг сануулж хэлэхсэн. Тэгээд ер нь бол яг хэрэглэх газар маань одоо ингээ маш олон бүтцүүд функцүүд нэмэгдэж байгаа юм байна. Зүгээр одоо байгаа бүтцийн функцээрээ бол энэ ажлыг давхад бол бас нэлээд хүнд болох бах, энэ дээр бас бодолцох бах гэж зүг санал шүү. Зүр олон асуудлууд давхацлаа. Тэгээд би зөв нэг асуулт асуух гэсэн юм аа. Би энэ яамдуудын чиг үүргийг хайгаалын нэг зүйлийг зөр олж харсангүй, магадгүй зарим зүйлүүд дотор нь давхар явж байгааг үгүйсэхгүй байна. Энэ юу вэ гэхээр энэ хин хоолой асуудал. Бид мөрийн хөтөлбөртөө энэ асуудлыг оруулсан байгаа. Энэ 4 жил энэ асуудал нэлээд явчих болов уу гэж ингэж найдаж байгаа. Хэрвээ энэ яваад эхлэх юм бол манай эдийн засгийн бүтц дотор бас нэлээд том орон зай эзэлж орж ирэх ийм зүйл болно. Тэгэд би уг нь 3 төр дэд бүтцийн яам дотор хайгаад олсонгүй. Яг нэг талаар харах юм бол манай нутгийн төвсгөл дээгүүр дайра өнгөрөх транзит тээвэр гэхээр одоо зам тээврийн яам юм болов гэд харлаа байхгүй байна. Эрчим хүчний яам дотор бас нэмэлт эрчим хүчний их үсрэгэд харлаа байхгүй байна. За гад эрчим хүчний сайд тамарт. Ашигт болтуулын тухай хуулиар эрчим хүчний сайд тамарна. Оросын талаас эрчим хүчний сайд нус харагдсан. Хий хоолой асуудал гэж нэг төслөөр яам нэрлэхгүй байх л та. За ингээд гишүүд асуулт, за хот ой үрдэн сайд асуулт дөрөв. За энэ 2-3 удаа давтагдсан учраас би бас энэ дээр тодруулга хийх зүгтэй хаа гэж бодож байгаа. А хэрэглэх газар дээр ингээд нөгөө бүтэц нэмэгдээд байна гэдэг байдлаар 2-3 гүшүү ярьж байна. Энэ ямар ч тийм зүйл байхгүй. Мэдээлэл технологийн агентлаг, үндэсний хөгжлийн газар ерөнхий сайдын агентлаг байсан. А үнийг л угаасаа хэрэглэх ерөнхий сайдын эрхлэг асуудлын хүрээний бүхэл зүйлд оролцоол явдаг. Энийг та бүхэн бүгдээрээ мэднэ. Энийг л тодорхой байлгах гэдэг утгаараа ерөнхий сайд доошлуулаад хэрэглэх рүү оруулчихж байгаа л ийм л өөрчлөлт болохоос биш. Энэ өөр газараас аваад хэрэглэхтэй авцраал эдэр тагэд байгаа юм байхгүй. Харин ч хэрэглэхтэй байгаа одоо жишээлбэл хөгжлийн банкнаас авахлаад бусад одоо чөлөө шаардлагагүй бүтцүүдийг бүгднийг нь гаргах бодлого гарч хэлбэл худалдаа авалтын үйл ажиллагаа хариуцсан асуудал бас ерхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд дэс үүнийг шадар сайд байх нь зүйтэй гэдэг байдлаар илүү төвлөрлийг сааруулах юм бодлого барьсан шүү. Энийг яг хэв зүгээр нөгөө хоёр шадар сайдтай байна гэдэг ийм нийгмийн хүлээлт үүсээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуйлтаа явжгаад энэ нь байхгүй болчихлоор одоо энэ асуудлууд ингээд хэрэглэлтэр ирээд байгаа юм а гэдэг байдлаар зүгээр харагдаад байгаа байж магадгүй. Тэрнээсээ шинэ өмнө нь байсан зүйл доошоогоо нэг шат огцож байгаа ийм зүйл байгаа юм шүү. За өөр бас нэг зүйлийг бас тодруулж хэлхийг хүсэж байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль Монгол Улсын урт хугацааны хөгжлийн төлөвлөлтөн дээр аль алин дээр нь одоо ажлын хэсэгт өмнөх парламент төр би ажиллаж байсан, Бямцгт гүшүүн ажиллаж байсан, Санж Метуу гүшүүн ажиллаж байсан. Энэ бодлого төлөвлөлт хууль хэвээрээ хэрэгжинэ. Гагцгүй энэ одоо ерхий сайдын хувьд
хоёр шатрын сайдтай байх нь бол зохимжтой биш юм аа. Нөгөө талаараа бид нар эдийн засаг хүнд байгаа энэ үед эдийн засгийн хөгжил яриад сангийн яамыг хуваагаад, гадаад яамыг хуваагаад, хэрэглэхийг хуваагаад шинэ юм одоо яам байгуулах нь цаг хугацааны хувьд амаргүй юм сорилтонд орж магадгүй маа. Тийм учраас бэлтгэл ажиллагаа хангахад 4 жил шаардлагатай. Ингээд дэлхий дээр байгаа цар тахал болон бусад асуудлыг тогтворчтал засгийн газар тогтвортой бүтцээр ажиллах нь зүйтэй юм а гэж үздсэн. Тэрнээс хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль хэрэгждэгээр хэрэгжинэ. А зүгээр энийг уйлдуулаад бэлтгэл ажиллагаа хангахад заавал хоёр шатар сайдтай байх уу? Заавал яам байх уу гэдгийг л хязгаарлаж байгаа юм асуудал юм шүү. Энэ нь асуулт гişүүд та бүхний анхдугаар чуулган дээр ерхий сайдыг томилцоход хилжээсэн аль болохоор химнэх, аль болохоор одоо байгаа бүтэц зохион байгуулалт дотроо авч явах, аль болохоор одоо эдийн засгийн хүндрэлийг даван туулах гэдэг философи нь өмнө талдаа үйлчлж байгаа учраас бас ингэж оруулж ирж байгаа юм шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. За баярлалаа та бүхэнд. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа.